Ерөн зүгээр дэлхийн нийтийг бас одоо нэлээд одоо тархаж байгаа энэ COVID-19 гээд энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх ажлыг болоод улс, хот, аж ахуй нэгж байгууллага, хувь хүн болоод бүгд одоо өөрсдөө бол онцгой анхаарч ажиллаж байгаа. Тэгээ энэ нийслэлийн онцгой комисс, за энэ нийслэлийн төр захиргааны байгууллагууд, за нийслэлийн засаг даргын үйл ажиллагааг дэмжиж манай хувийн хвшлээс анх удаа энэ коронавирус COVID-19-ийн урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд бас нэмэр болох үүднээс тусгаалan чиг үүрэг гүйцэтгэж, өдөр шөнөгүй үүрэг гүйцэтгэж байгаа манай гурван байгууллагыг болоод бас онцолж мөнгөн тусламж өгсөн нисдэг машин компани хамт олондоо нийслэлийн онцгой байдлын юу нийслэлийн онцгой комиссийн удирдлага, за мөн гурван байгууллагын удирдлагыг төлөөлөн ажлын өндөр амжилт, хамгийн сайн сайхан бүхнийг болоод хүсье. Монгол улсын иргэний хувьд нийгмийн хариуцлага ухамсарлаж энэхүү тусламжийг гурван байгууллагатай компанийнхаа зүгээс гардуулж байгаамаа. Нийслэлчүүдийнхаа хүлээсэн үүргээ өдөр шөнөгүй нойр хоолоо мөртөн зүтгэж байгаа. Нийслэлийн мэргэжлийн хяналтын газар болон онцгой байдлын газар, цагдаагийн удирдах газрын бие бэрхэлтгүйндээ нисдэг машин компани нийт түрээслэгчид, албан хаагч, ажилчдын өмнөөс баярлахж талархаж байгаагаа илэрхийлж байна.